Сайн уу, намайг Биндрая гэдэг, хүмүүс Бэги гэж дууддаг. Японд 6 жил амьдраад бакалавраа төгсчөөд одоо Италид дахиад сурахаар ирсэн ийм оюутан байна. За, өнөөдөр болохоор найз залуугийнхаа аав ээж дээр нь очиж өдрийн хоол идэх гээд, Итали өдрийн хоол идэх гээд, тэгээд зайрмаг аав ээжд нь авъя гэж бодоод бид хоёр зайрмагны газар ирсэн байна. Италичууд чихэрлэг юманд аягүй дуртай. Зайрмаг нь ялангуяа дуртай. Зайрмаг нь үнэхээр гоё. Тэгээд маш олон төрлийн зайрмаг байгааг энэ чанаас харж болно. Тэгээд манай найз залуу Гуидо гэдэг байхгүй юу? Гуидо өөрөө аав ээждээ дуртай зайрмагуудаа сонгоод ингээд авч байна. За, ингээд 500 г дөрвөн төрлийн өөр зайрмаг авахад 15 евро болж байна. Та хэдэд ийм гоё олон төрлийн зайрмаг байдаг юм байна гээд ингээ харуулж байгаа минь энэ гээд. Гоё ааз. Abbiamo the ice cream. Wow. Бид хоёр одоо аав ээжийн гэр алхаад явж байна. Аягүй гоё ногоон байгаа. Би өнөөдөр аягүй дулаахан байсан. Энэ Италийн цахилгаан шат ийм хуучин байдаг юм билээ. Анх хараад аягүй шоконд орсон. Манай найз залуу бид хоёр Японд танилцсан байхгүй юу? Тэгээ Японд аягүй дуртай манай найз залуу. Тэгээ бүр ингээ уйлах гээд Япон зураг харчаад Япон ямаар ингээ цахилгаан шатынх дотор л аймар гал гоё улаан өнгөтэй байгаа зү. Тэгснээ за одоо товчлуурыг нь хаадаг товч ч байхгүй. За, ингээ гэрт нь ороод ирлээ. Тэр бүр аймар хөөрхөн ийм хөөрхөн жижигхэн муур юм аа. Эднийх хоёр мууртай. Wait, I think my Италичууд хоол идэхээс өмнө ходоодоо бэлддэг. Ингэж хөнгөн зууш идэж. Би ингээд дандаа ирэхээрээ энэ хоёр муур нь дандаа ингэж хоол өгдөг байхгүй юу? Гэсэн чинь намайг ирснийг хараад хоол гартаад ингээд бас аймар хөөрхөн. За, өнөөдөр ч гэсэн идэж өгнө шүү дээ. Нөө италичууд маш их иддэг. Эхний курсынх нь хоол. Хоёр дахь курсынх нь хоол. Ийм байна. Италичууд ингээ хоол идэх ингээ хамаг сонин сайхнаа сайхан ингээ ярьдаг. Хоол идэд байж байсан чинь хажууд бүр ингээ хэрлэх гээд яаш араад хэвцэн аймар хөөрхөн, тэгэхээр нь очиод хэрлүүллээ шүү дээ. Энэ муурыг таамаа гэдэг байхгүй юу? Эмэгтэй. Тэгээд надаас эзнээ харамлаад идэв. Үгүй та надаас харамлаад идэв. За, мэдээж хоолны дараа хэдүүлээ чихэрлэг юм идэнэ. Тэгээ бид хоёр авчирсан зайрмагийг мэдээж идэлгүй яах вэ? Үнэхээр дуртай италичууд чихэрлэг юманд би нэг идэж чаддаггүй. Тэгэхээр аймар хэдсэн хүмүүс чинь дараа нь хоолоо шингээх гээд ингээ кофе уудаг. Гуидогийн аав ээж надад аягүй сайн. Тэгээд намайг ирэх болгонд ийм кофетэй шоколад өгдөг, надад аймар хөөрхөн. Гуидо намайг аав ээж бичлэг хийдэг гэсэн чинь аав ээж хоёр намайг YouTube дээр subscribe хийх гээд ингэ сууж аягүй хөөрхөн. Намайг явах болгонд аав ээж хоёр нь дандаа гоё гоё идэх юм өгдөг юм уу? Миний бараг Итали аав ээж хоёр болсон, аймар хөөрхөн. За, энэ чинь тэгээд намайг халамжилж өгнө шүү дээ. Нөгөө залуу чинь. За, Итали айлын өдрийн хоолыг иймэрхүү хамт байсанд баярлалаа. Намайг subscribe хийгээрэй, дагаарай. Бэги. Bye bye.